Эмнэлгийн цацрагийн ухаа хэр их мэдэх вэ? Цацрагийг зөвхөн эмнэлэг шинжилгээ өгөх үед л биед нөлөөлдөг гэж боддог уу? Үнэндээ бид өдөр тутмын амьдралдаа байгалийн цацрагаа хам оршдог. Гадил идэх, өндөр ууланд гарах, онгоцоор аялах үед ч байгалийн цацрагийн нөлөөнд ордог. Иймээс бид жил бүр дунджаар 2-300 орчим байгалийн цацраг авч байдаг. Тэгвэл эмнэлэг хэрэглэгддэг эмнэлгийн цацраг нь хэр хэмжээ байдаг бол? Ерөнхий рентген шинжилгээнээс хамгийн түгээмэл нь цээжний рентген шинжилгээ юм. Энэ нь уушгины үрэвсэл, сүрьеэ, зүрхний өвчнийг оношлох энгийн бөгөөд үндсэн шинжилгээ юм. Насанд хүрэгчдийн хувьд ойролцоогоор 1.300 эмнэлгийн цацраг хэрэглэгддэг. Энэ нь хугацаа, зардал бага шаарддаг бөгөөд бага хэмжээний цацрагаар ч мэдрэмжийн онош авах боломжтой давуу аль. Одоо компьютер томограф шинжилгээний талаар мэдэж авцгаая. Толгойн гэмэл, архины цус харвал, олгой өвдөх, эргэх зэрэг мэдрэлийн шинж эмдэг олгойн шинжилгээ хийдэг. Энэ үед ойролцоогоор 200 эмнэлгийн цацраг хэрэглэгддэг. Шинжилгээ нь харьцуулахад хугацаа богино. Яарлай нөхцөлд хурдан бөгөөд нарийн мэдээлэл өгдөг давуу аль. Олон хүн цацрагийн шинжилгээ гэж андуурдаг шинжилгээ нь цацраг ашигладаггүй шинжилгээ юм. Энэ хүчээ соронзон орон болон өндөр давамжай долгион ашиглан дүрс үүсгэдэг. Зөөлөн эд, архи, шөрмөс, үе мөж зэрэг эрхнийг нарийвчлан харах боломжтой. Цацраг ашигладаггүй ул олон давамжай хийхэд ч аюулгүй байдаг давуу аль. ХИ авианы шинжилгээ нь өндөр давамжай дууны долгион ашиглан дүрс үүсгэдэг. Энэ нь өвдөл, эвгүй байдал бага. Цацрагийн нөлөөгүй ул жирэмсэн эмгээчүүд болон хүүхдүүд ч аюулгүйгээр хийлгэх боломжтой. Цацраг байгальд байдаг уу? Цацраг гаргах төхөөрөмжөөс хол байх тусам аюулгүй юу? Эмнэлгийн цацрагийг хар угалга, бион зэрэг материалаар хааж болдог уу? Цацрагийн нөлөөлөх хугацаа богино байх тусам уяанд өрөх хэмжээ багасах уу? Ба ХИ авиан шинжилгээ цацраг ашигладаг уу? Эмнэлгийн цацрагийн аллерги сонирхол нь айлгдсан уу? Эмнэлгийн цацрагийг өвчнийг зөв оношлох, хохирсон эмчилгээний арга огоохын улд шаардлагатай тохиолдолд аюулгүй хэмжээнд хэрэглэдэг. Зөв онош авихад хэрэггүй эмнэлгийн цацраг нь таны эрүүл мэндийг хамгаалах чухал хэрэгсэл юм.